За тэгэхээр утааны хяналтын сонсгол болоод одоо ерөнхийдөө өнөөдөр шударга шатанд орж ийн л да. Тэгэхээр ер нь одоо төр хороонд ажиллаж байгаа гишүүдийн зүгээс цаашид төр хороо байгуулъя гэдэг, ажлын хэсэгт ажиллаж байгаа гишүүдийн зүгээс цааш төр хороо байгуулъя гэдэг ийм саналыг дэвшүүлж байгаа шиг байна. Таны хувьд одоо сонсголохлоо явж байгаа юм ямар байр суурьтай? За иргэдийн зүгээс энэ сонсголоос их өндөр хүлээлттэй байгаа. 70 мянган гаруй хэсэг зурсан гэдэг байгаа. За гэхдээ нөгөө сонсгол төр хороо хоёрын ялгааг бас тэр болгон ялахгүй байгаа. За сонсгол яадаг вэ гэхээр одоо байгаа ил тод нээлттэй мэдээ тоон дээр дүн шинжилгээ хийнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл одоо утааны асуудал дээр бол эрүүл мэндийн яамн дээр, за дээрэс нь одоо байгаль орчин уур амьсгалын өөрчлөлийн яамн дээр нийслэлээр байгаа бэлэн тоонууд дээр дүн шинжилгээ хийгээд байгаа ямиг нэгтгэн дүгнээд байгаагаар нь энэ судлаачид буюу шинжээчид танилцуулаад байгаа юм. За энэ дээр нь хүмүүс санал бодлолтоо, гомдлоо, шүмжээ, гаргалгаа, шийдлүүдээ хэлээд байгаа. Төр хороо болвол яаж юм гэхлээрэ мөрдөн шалгах хэрэгтэй буюу гэрчийг дуудах. За энд гарч ирж байгаа маш олон санхүүгийн зөрчлийн асуудал дээр одоо маш нарийн одоо шинжилгээ явуулна гэсэн үг. Өөрөөр хэлбэл бид нар хариуцлагын тухай ярих хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхгүй нөгөө дуутай тэнгэр хургуу гэдэг шиг актер сүрхээс сонсгол хийгээд за тэгээд одоо ингээ 3 сар гээд дулаан ороод утаагаа мартангуудаа бүгдээр найр наадам гэдгсэн явчих юм бол намар дахиад энэ асуудал эхэлнэ. Бид яг ийм маягаар 10 гаруй жил явцсан байхгүй. Тэр одоо яаж юм гэхлээрэ төр хороо зайлшгүй байгуулах шаардлагатай. За төр хорон дээр яадаг вэ гэхээр улсын хурлын гишүүд өөрсдөө алан бланкн дээр гаруй хэсгээс цуглуулад тодорхой тоонд хүргээд нэг 40 орчим гишүүн 30 гаруй гишүүн 38 билүү 38 гишүүн яг дөрмөөр гаруй хэсэгт зурчих юм бол төр хороо байгуулна гэсэн үг. За төр хороо байгуулахын давуу тал нь бол одоо нөгөө жилийн дөрөв улиралдаа энэ асуудал руугаа одоо хандаж ажиллана гэсэн санаа. Нэг. Хоёрдугаарт энэ одоо сонсголын үр дүн дээр засгийн газар болон холбогдох байгууллагууд руу чиглэл өгсөн улсын хурлын тогтоол зайлшгүй гарах шаардлагатай байгаа. Яг тэгэхээр засаг мөртлөөсөө одоо энэ бол өнөөдрийн засаг гэхээс илүүтэйгээр өнгөрсөн хугацааны 10 гаруй жилийн Монгол Улсын засгийн газрын салбар хоорондын яамны бодлогын уялдаа байхгүй, хийдэл ихтэй, хариуцлага байхгүй, эрх зүйн одоо асар том үр дагаврууд гарцсан байгаа. За би хэдэн тоо баримт хэлье. Та бүхэн мэдж байгаа бох 1 тэрбум биш 1 их найд буюу 1 триллион гэж хэлж болно. 795.9 тэрбум төгрөгийн зөрчил гарцсан байна гэдэг. Юу зарцуулт гарцсан байна гэдэг байгаа. Эндээс нөгөө 295.6 тэрбум төгрөгийн зөрчилтэй байна гэсэн манай шинжээчдийн дүгнэлт байгаа байхгүй. За энэ дүгнэлтийн хувьд бол 295.9 чинь бараг 296 тэрбум төгрөг нь 147 төрлийн алдаа зөрчил байна гэж үзэж байгаа. За тэгэхээр энэ 147 төрлийн алдаа зөрчил бараг 300 шахуу тэрбум төгрөг гэдэг чинь хэн хариуцлага хүлээх юм бэ? Хэдэн эрүүгийн хэрэг байгаа. Хэдэн одоо цагдаад очоод эсвэл авилгатай тэмцэгтэр очоод прокурор дээр хянагтаад шүүх рүү орцсон, эсвэл шүүх рүү орох гэж байгаа гэдэг тоо мэдээ багхгүй байгаа байхгүй. Тэр энэ бол яаж юм гэхээр төр хорооноос бас одоо дахин ерөн сурвалжлах ажил. Тэгэхээр энэ зөрчил бол 300 орчим тэрбум биш. Хэрвээ төр хороо байгуулагдаад явах юм бол талт байгаа. Одоо энэ ч мөн зөвхөн шинжээчд ил байгаа тоон дээр анализ хийгээд шүү дээ. Тэгэхээр төр хороо байгуулагдсанараа энэ дээр энэний цаана байгаа энэ мөсөн уулын орооны цаана байгаа магадгүй одоо тэрнээс их 2-300 тэрбумаар их одоо зөрчил илэрх боломжтой гэж харж байгаа. Тэрний цаана нөгөө одоо хариуцлага хүлээх ёстой байгаа, ёстой байсан хүмүүс рүү хууль очих ёстой гэсэн санаа явж байгаа. Хариуцлагын асуудал та ярьж байна л да. Гэхдээ ер нь одоо энэ сонсголын турш ажиглахад одоо сонсгол дээр тавигдж байгаа дүгнэлтүүдийн тоо мэдээлэл зөрүүтэй байна л да. Ер нь сонсгол эхэлж явах үед бол яг утаанаас үүдээд угаартаж амиа алдсан хүний тоо 700 гаруй гэжсэн боловч өчигдрийн сонсгол дээр 160 орчим болоод ингээд буурах жишээний за амьгүй төрөлтийн ураг ихсэн гэсэн боловч өчигдрийн сонсгол дээр багассан гэх мэт юм зөрүүтэй мэдээлэл яваад байна л да. Хариуцлага нэхэх болоод ирэхээр тоо мэдээ нь багасаад идэг энэ асуудал дээр ер нь таны байна та. За би наадах чинь яг учрыг хэлээд ийм байгаа даа. Тэр эхлээд бол 160 орчим хүн гэдэг нь бол эрүүл мэндийн яамны тоо. Зөвхөн угаартсан гэдэг эмнэлгийн бүртгэлд орсон хүмүүсийн тоон тэр байхгүй. 720 хүн амь насаа алдаж гин гэдэг бол одоо энд байгаа анагаах ухааны доктор зэрэгтэй хувь оролцогчийн хэлсэн тоо. Өөрөөр хэлбэл энэ нь бол хоёрын хооронд зөрүүтэй. Гэтэл дахиад цагдаа дээр байгаа угаартсан байж болзошгүй юм уу, зарим нь нотлогдоогүй ийм одоо амь хөргчдийн тоо байгаа юм.
Тэгэхээр яаж нэхлээрээ цаашдаа төр хороо байгуулвал энэ тоог нэг болгох заашгүй шаардлагатай байгаа. За тэр 720 амнасаа алдсан иргэд гээд байгаа нэг бүрчлэн энэ дээр шалгалт явуулах хэрэгтэй. Өөрөлдвөл одоо криминалистикийн шинжилгээнүүд, криминологийн шинжилгээнүүд заашгүй явуулах шаардлагатай гэдэг би саналыг хэлээд байгаа даа. За тэгэхээр энэ мөнгө буюу энэ 300 тэрбум төгрөгийн зөрчил 1.7 их 80-ийн зарцуулалт бол зөвхөн мөсөн уулын орон байна. Энэний чинь цаана алдагдсан боломж гэж эдийн засгийн утгаараа хэлэхээс гадна алдагдсан амь насны асуудал. Энэ үнэхээр одоо угаараас болоод сайжруулсан шахмал түлшнээс болоод ч гэдэм үү амь насаа алдагдсан байгаа бол тэр хүмүүст яаж хохирлыг нөхөн төлөвлөх вэ гэдэг чинь дахиад олон асуудал үүснэ гэсэн үг шүү дээ. Дээрэс нь амьд хүн амиа алдахаас гадна нөгөө ураг байж байхдаа зулбаад 11, 12, 1, 2 сарын эд утаатай үеэр зулбалт ямар өндөр байгаа, үр хүүхдүүдийн амь нас ямар өндөр байгааг тооцох юм бол дахиад том зардал гарна. Дээрэс нь утаанаас болж хор тавдар туссан, утаанаас болж бусад одоо дам шалтгаанаар өвчлөөд тэрнээсээ болж амь хохирсон буюу эрүүл мэндийн хохирсон иргэдийн тооцоолол гарах юм бол дахиад том асуудал үүсэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол одоо энэ шинжээшин гаргаж байгаа зүйл бол мөсөн үеийн ороог ойлгож байна. Энэний цаана бид нар мөрдөн шалах үйл ажиллагаа явуулах юм бол дахиад том асуудал гарч ирнэ. Энэний цаана эрүүл мэндийн хохирлын асуудал гарч ирнэ. Дахиад бүр нарийн ярих юм бол утаанаас үүдэлтэй шууд болон шууд бус байдлаар өвчин тусаад гадаад руу явж эмчлүүлж байгаа. Жишээлбэл жилдээ монголчууд 200 сая долларыг зөвхөн Солонгос руу очиж төлж байгаа. Энэ чинь нөгөө эмчилгээний зардлаас гадна Монгосны зардал, буудлын зардал, энд хамаг байр, машин, оноо тэргээ зараа явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүх зардлуудыг тооцох юм бол олон их найдын асуудал гарнаа. Дараад нь энийг яриад өнгөрөхөөс гадна дахиад энийг өөрчлөхгүй байвал жил тутам бид нар хичнээн хүний амь нас, эрүүл мэнд, эд хөрөнгө хохирох магадaltaй гэдгийг одоо hypothesis гэж хэлдэг. Таамаглалын аргаар судалгаан дээр суурилж гаргах хэрэгтэй. За ингээхийн тулд Монголд юу байхгүй вэ гэхээр судалгаа байхгүй байна. Манай судалгаа байхгүй байна. Яасан гэхээр мөнгөн дээр очиж гацж байна. Гэтэл сая энэ та нар харж байна уу? Одоо ингээд хэлцүүлгийн туршид явахад нийт нэг 200 мянган яндангийн талыг нь тал орчмыг нь дулаалахад агаар 50%-аар одоо бохирдол буурна гэдэг байгаа шүү дээ. Энийний зардал нь ойролцоогоор 270-аас 80 тэрбум төгрөг багхгүй юу? За тэгвэл тултал нь бид нар 600 тэрбум төгрөг зарцуулахад Улаанбаатар хотод байгаа бүх гэр хорооллыг дулаалгыг хийх боломжтой байгаа байхгүй юу? Гэхдээ энийг зөвхөн 100% одоо юу гэдэг юм төрөөс гэхээс биш 30% нь иргэнээс 30% нь олон улсын ногоон зээлээс 30% нь төрөөс ч гэдэг юм ингээ хийхэд бол бидэрт боломжууд байгаа байхгүй. Ингэх юм бол заавал нөгөө 2030-40 он хүртэлх ингэж урт хугацааны биш маш богино хугацаанд дулаалгыг нь амжилттай хийх боломж байгаа. Дээрэс нь бол нийслэл юу гэж нэхлээр энэ хий рүү шилжинэ гэдэг байгаа. За хоёр төрлийн хий яриад байгаа. Тийм үү? Газ гэж одоо ойлгож болно те. Гэхдээ энэ дээр бол маш сайн сурталчилгаа өгөх ёстой. Маш сайн мэдлэг мэдээлэл өгж бүр өрх дараасан сургалтыг хийхгүй бол нөгөө аюулгүй хаб гэж байдаг хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг шиг юм а хийхгүй бол бас эрсдэл байгаа даа. Тэгэхээр эрсдлээс айж болохгүй ч гэсэн нөгөө талд иргэдэд мэдээлэл өгөх хэрэгтэй. Одоо байгаа тэр нөгөө утаа мэдрэгч нь ажилдаггүй гэдэг тодорхой хуваар ингээд буурсан байгаа даа. Тэгэхээр энэ дэр бол маш том ажлууд. Энэ бүх зүйлийг нэгдсэн гараар зохион байгуулахын тулд төр хороо заашгүй шаардлагатай. Өнгөрсөн хугацаанд 10 гаруй жилийн хугацаанд 8 удаа энэ чи ингээд өсгөж байгаа хөлн бүх шиг болцсон байхгүй. Одоогийн энэ сонсголоор одоо ил болж байгаа 296 тэрбум төгрөгийн зөрчил байна гэдэг зүйлийг яриад байна шүү дээ. Тэгэхээр энэ асуудлууд дээр одоо шинжээчийн дүгнэлтийг харахаар зарим нэг нь одоо гэмтэргийн шинжтэй байна гэдэг. За мөн шууд худалдаа авалт хийсэн олон асуудлууд байна л да. Мөн дээрээс нь барьцалтуулагчийг одоо караоке бар үйл ажиллагаа явуулдаг компанид шууд ингэж олгосон гэх мэт олон асуудлууд ярьж чинь шалгаруултгүй. Тэгэхээр энэ асуудлуудыг эхний ээлжинд хуулийн байгууллага руу шилжүүлэх үү? Тим эрхцүүн чадамжийн ажлын хэсэгт байгаа. За хоёр төрлийн зам байгаа. Нэг нь бол энэ ажлын хэсэг одоо ингээд сонсгол явуулсны дараагаар нэгтгэн дүгнэлтээ хийгээд улсын хурлын тогтоол гаргаад засгийн газар чиглэл өгж болно. Засгийн газарт өгж байгаа чиглэл дээрээ ингэж алдаа мадгийг засна уу? Дараагийн алдаа гарахгүй байх нөхцөл байдлыг ингэж бүрдүүлнэ үү? Ийм хэмжээний шийдвэл одоо лаборатори заашгүй хэрэгтэй байна. Монголчуудын түгээмэл өвчлөж байгаа өвчний одоо онош тогтоох лаборатори үүсгэх хэрэгтэй байна. За дээрэс нь ураг, хор тавдрын гаралт ийм байгаад энд иргэдэд мэдээлэгчдэг юм. Ингээд маш нарийн дөрвөн өөр төрлийн хилцүүлэг тус бүрээр нь ингээд гаргалгаатай зүйлийг гаргаж өгнө. За гэхдээ засгийн газар энийг яг одоо бүрэн дөрөв хийх үү гэдэг асуулт байгаа байхгүй. Яг тэгэхээр засгийн газар гэдэг чинь бол ингээд сонгуулийн хооронд явж идэг. Утаа бол нэлээд урт хугацааны тэмцэж шаардаад байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр улсын хурлын төр хороо байгуулж төр хороон дээр яаж нэхлээрээ энэ бүх асуудлуудад чинь хариуцлагын асуудлуудыг татаж авна. Эцээст бол хариуцлага тооцохгүй ажил үүргийн хуваар нь тодорхой биш байх юм бол энэ зөрчил гарсан хэврэл байна.
дарга нар солигдоод энэ асуудал хэврэл байгаад шүү дээ. Тэгэхээр төр хороо байгуулж ээж одоо сая бол асар богинохон сар гарны хугацаанд л зүгээр 3 хон шинжээч энийг байгаа мэдээлэл дээр л үндэслэж гаргаж байгаа шүү дээ. Төр хороо байгуулснараа албан ёсоор банк орооны ижил статустай гэсэн үг шүү дээ. Ингэхээр прокурор руу одоо авилгатай тэмцэх газар руу, тагнуул руу, босод бүх газрууд руу эрдэм шинжилгээний судалгааны хүрээлэнгүүд рүү, засгийн газар руу бүгдэнд нь бичиг явуулаад албан ёсоор эцсийн тоон дүн мэдээлэл дээр дахиад энэ тоог чинь нэгтгэхэр энэ тоо өөрчлөгдөнө. Энэ бол зөвхөн одоо илэрж байгаа зүйл нөхгүй. Энэ далд байгаа ч юм уу, нууцын зэрэгтэй ч юм уу гэдэг зүйлээр бид нар орж чадахгүй байгаа байхгүй. За энэ процесс заавал явах хэрэгтэй. Өнөөдрийн сонсголоор бол шийдэл байхгүй. Оролцол ийм шийдвэр гаргая гэсэн төслүүд л гарна. Тэ. Сонсгол дээр хувь аж ахуй нэгжийн нэр хүндэд халтсан зарим асуудал гараад байна л да. Жишээлбэл сайн асуулаа караоке бар ажиллаулдаг компани барьцалдуулагч нийлүүлсэн гэж байгаа нь болохоор групп компани хэмжээнд ажиллаулдаг одоо нэг компани нь яг тэр хүрээндээ тендерт оролцоод бас ялчсан байгаад байгаа. Гэтэл одоо хувь аж ахуй нэгжийг шууд үндэслэлгүйгээр гүтгэж байгаа ийм асуудлууд гараад байна л да. Энэ тал дээр бас хариуцлагын асуудал яах юм бэ? Тэгэхээр Монгол улсын хуулиар бол хүний нэр төр алдар хүнд ажил хэргийн нэр хүнд гэсэн ойлголт байдаг. Хэрвээ энэ дээр одоо нэр төр алдар хүндэд нь халтсан, ажил хэрэг бизнесийн нэр хүнд нь халтсан гэж үзэж байгаа бол тухайн субъектүүд шүүхэд гомдол гаргах, одоо хуулийн байгууллагууд гомдол гаргах бүр эрхтэй. Ингээд нэр төрд халтсан гэдэг үндслээ тайлбарлаад тэр нь шүүхээр явах тусдаа процессын асуудал явж байгаа. Нэг зүгээр ер нь эндээс цаад зүгээр локкор наваад үзэх юм бол мэрэгжлийн шалгуур өөрөөр хэлбэл нөгөө ямар ч ажил хийдэг ямар ч мэрэгчлээ хүн байсан байж болно. Гагцхүү шалгаруулалтанд ил тод нээлттэй сонгон шалгаруулалтанд үндсэл бүхий ороод ялалт байгуулсан уу гэдэг асуудал байгаа байхгүй юу? Тэр нь караоке бар байна уу, ямар бар байна уу, эсвэл ямар ч үйл ажиллагаа гэдэг нь хамаагүй. Зүгээр л шууд гэрээ байгуулсан магадгүй хамаарал бүхий этгээдтэй давуу тал олгосон буюу эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашигласан байж болзошгүй буюу тэр эрхийг олгож байгаа субъектэд асуудал үүсгэх тухай ярьж байгаа. Тэрнээс ч тэр одоо миний нэр хүндэд халтсан байна гэж үзэх юм бол тэр хүмүүс бол шүүхэд хандах хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ бол нэг юм хэлэхэд хэрвээ одоо ингээд төр хороо байгуулагдаад дараагийн шатны мөрдөн шалгах ажиллагаа явагдах юм бол дахиад сонсголтоо төсөөтэй зүйл болно. Бид нар нүүрсний сонсголтыг харж ирсэн шүү дээ, тийм. Энэ тохиолдолд бол өнгөрсөн 10 гаруй жилийн эрх бүхий албан тушаалтын шийдвэр гаргасан, гарын үсэг зурсан хүн болгоныг магадгүй тэр одоо сонгон шалгаруулалт тендергүйгээр юм уу хууль зөрчиж шууд гэрээ байгуулсан бүх үйл явцыг нэг бүрчлэн шалгана. Энэ бол нэг тал нь. Нөгөө талд нь тэр нөгөө яриад байгаа 170-80 хүний амь юм уу? Эсвэл бол тэр 719 хүний амь нас зөрчигдсөн асуудал болгон дээр нь бид нар хэрэг үүсгэж шалгах хэрэгтэй байхгүй. Тэрнээс одоо юу гэдэг нөгөө яг энэ нөгөө утаанаас болсон уу яасан ийсэн гэдэг хамгийн аимшигтай нэг гэр бүлийн 6-7 хүн эдгээр 3-4 хүн гэдэг олуулаа ингээд тохиолдсон зүйл байгаа шүү дээ. Өнгө саяхан бас ингээд одоо нэг айл 3 хүүхэдтэйгээ том хүн цэрэгтэй авсан бас хүүхдүүдтэй гуартчлаа гэдэг асуудал гарч шүү дээ. Он гарснаас хойш тий. Тэр энэ бүх асуудал дээр бид нар маш нарийн шинжилгээ хийх хэрэгтэй. Гэтэл нөгөө талд нь Монгол шинжилгээ хийдэг хангалттай мэрэгчлэн боловсон хүчин лаборатори байхгүй байгаа даа. Тэгэхээр энэ бүхнийг ингээд цогцоор нь шийдэх хэрэгтэй. Эцэст нь гэж хэлэхэд бол Монгол Улсын эрүүл мэндийн төсөв бол 2.7-оос 8% байгаа эрүүл мэндийн төсөв. Тэгэхээр энийг бол олон улсын жишг рүүгээ 6% рүү хүргэх, ингээд 6% рүү хүрэхдээ ил тод нээлттэй захиран зарцуулалт бүхий зайлшгүй Монголд хэрэгцээтэй тэр лабораторийг зөвхөн Улаанбаатар төдийгүй бүсийн 6 төвүүд дээр байгуулж эмнэлгийн буюу эрүүл мэндийн хүртээмжтэй байдлыг сайжруулах ийм хэрэгтэй байна. Төр хороо байгуулах асуудал бас хугацаа шаарддаг хэрэгтэй байх л та. Яагаад гэвэл улсын хурлын тогтоол гарна. Тэгэхээр хорийн чуулган хүртэл хугацаа байгаад байна л да. Ер нь төр хороо байгуулаад цаашаа явбал процесс хэр удаа үргэлж. Ер нь шүү дээ төр хороо байгуулагдана гэдэг маань энэ утааны асуудал чинь төр хороо байгуулагдаад 1 сарын дотор ч юм уу жилийн дотор дуусахгүй. Гэхдээ тодорхой хэмжээнд 1-2-3 жилийн хугацаанд бас мэдэгдэхүйц үр дүн гарах боломжтой байхгүй. Ингэхээр яаж юм гэхээр 2028 оны сонгуулийн дараагийн бүрийн ирэх хүртэл энэ төр хороо үргэлжлэх боломжтой. Тэ. 2018 оны